Тэгээд бичлэг эхлүүлээгүй юм шүү. За 1 2 3 и. Сайн байцгаана уу? За дараагийн бичлэгтээ Давтаа морил бид хоёрын удаа Зайрмагны зайрмагны эрэлд гарах гээд явж байна. Сонин содон зайрмагнуудыг туршиж үзье гэж бодоод тэгээд өнөөдөр бид хоёр шийдээд эхэлж байна. Ерөөсөө бичлэг хийх өмнөдөө зав гарахгүй байна уу? Ажил ихтэй, тэгээд дээрэс нь нөгөө нэг бидний амралт эхэлсэн. Тэгээ сая нэг хөдөө гадаа явчаад ирсэн, тас хар болчихсон сууж байна. Оо, могой шиг л арьсаа гуужуулаад дэвтэж байна даа. <laughs> Түлхсэн арьс нь гуужаад дэвтэж байгаа тий. Аймар хэцүү байна. Аймар загатнаа. Ер нь нарны тос гэдэг зүйл айгүй чухал юм байна шүү. Австралийн нар тоглоом биш юм байна шүү гэж. Бид бүгдээрээ түлхэцээ. За юу манай энэ хавиар байдаг ер нь бол Ази маркетуудаар орно. Ер нь Ази дэлгүүрүүдэд л айгүй сонин содон зайрмагнууд байдаг. Тийм учраас эхлээд Rhodes-ээс эхэлье. Энэ чинээс би юм олох нь уу? Харъя. За энэ peach байна. Энэ юу юм бол манго л байж. За энэ бол усан үзэм байна. Монтог нь авч үзье. Би идэж байгаагүй. Оо яа. Энэ мангог нь авъя. За. Түрүүний нөгөө нэг юунууд нь хоёр. За одоо бүгдээрээ хоёр дахь дэлгүүр рүүгээ явцгаая. Ямар юм руу явчих ч юм бэ? Гэх шиг боллоо тий. Хоёр дахь дэлгүүр рүүгээ явцгаая. Энд ч байна даа. Оо, энд шүү дээ. Окей. За энэ peach тэй авъя. What? Энэ юу вэ? Энд олон төрөлтэй шүү дээ. Аа, хаан боргоцоо. Гүзээлзгэн. Усан үзэм. Hi, how are you? Hi. За ингээд зайрмагаа юу вэ? Зайрмагаа цуглуулж дууслаа. Тэгээ бөөндөө гэртээ очиод тест хийцгээе. Йоо за явж явж ирсээр гэртээ ирлээ. Тэгээд 10 хэдэн төрлийн зайрмаг авлаа. За эхнээс нь юу вэ? Харуулъя. Айгуу тийм viral болоод байсан зайрмагнууд манготой төрөл нь. За энэ гүзээлзгэнтэй төрөл нь байна. Хэвээ амьдралдаа анх удаа харж байна. Ийм төрөл байдгийг ч мэдэхгүй юм байна. За энэ бүр сонирхолтой за юу. Усан үзэмтэй. А тийм ч наа ч ямар гоё юм те. Тэгэнгүүтээ энэ болохоор хан боргоцоотой. Өө чи хичнээн. Аймар олон төрлийн авсан. За тэгээд хамгийн сүүлийнх нь энэ лимонтой байна. Тэгээд ийм мөсөн зайрмаг авсан байна. А тийм биш шүү дээ те. Нэг нь ногоон, нэг нь хүрэн анас. За ийм байна. За тэгээд давхар иймийг авсан байна. Юу юм наа чи? Аа. Усан үзэмтэй нь байна. Энэ тэгээд энэ болохоор дотор энэ болохоор peach тэй нь байна. За энэ болохоор энэ одоо бодвол манго л ах та. Тийм л юм шиг байна. За мэдэхгүй байна. Амсаж үзэж байгаа л амтыг мэднэ дээ. Нэ. Энэ бүр хамгийн сонирхолтой за юу. Би бүр харчаад нүдэндээ ч итгээгүй. За ингээд түүхий махны зайрмаг байна. Энэ Самгёпсал юм уу? Wagyu. Wagyu beef зайрмаг. За тэгээд Шал заван. Балиар сонсогд. Тэгээд юутай байна? Тахианы мөчтэй зайрмаг байна. Хайр яагаад өрөөд байгаа юм бэ? Цамхаг бай. Ой, тэгтээ тэ. What? За амсъя амсъя амсъя. Амсъя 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 амсъя. Амсъя. Лимонтойг нь амсаагүй. Тийм учраас лимонтойгоос нь эхлээд амсцгаая. Чи юу авчид? Хоёлаа ингээ халбагачих юм уу? Зүгээр хазаал идчих штэ. За. Энэ лимонтой гэсэн лимон амтагдахгүй л шүү дээ. Энэ бол яг манго. Мангоных нь яг манго. Энэ бол гоё амт, гоё зүгээр л гоё амттай юм байна. Ма би наа лимон авч. Лимон амтагдахгүй юм. Нөө энэ бүр үнэр нь яг манго. Мм. Энэ бүр яг манго. Мм. Лимон бол зүгээр энгийн л жирийн нэг байдаг зарим Тийм байна. 6 оноо. Энэ бол жоохон мяа юм байна. Энд бол 8 оноо өгч байна. Гоё. Наа чи Яг гоё жимсээр За би энэ ананас ялаа. Би энэ ананас идлээ. Энэ. За би энэ Аа хөөрхөн юм. усан үзмийг идэж үзье. Энэ Наач бас хөөрхөн юм а тий. Энэ айгүй хөөрхөн юм а. За. Мм. Бүр яг усан үзэм. Гоё юм. Энэ бол бас яг л ананас. Энэ эднэр өөр яг жимсээр юм. Яг жимсээр юм. Гэхдээ надад тэр лимон бол жимсээр биш. Лимон жоохон худлаа. Мм. Тийм биш. Энэ гэхдээ энэ ананас нь гаднаа юм юу юм бэ? Бүрхүүл юм байна. Тийм наа чи аймар гоё юм байна. Мм. Бид нар болохоор гаднаа ингээд цагаан шоколадаар ингээд бүрхсэн байгаа байхгүй юу? Ананас бол тийм биш юм байна. Яг дот юугаараа. Мм. Грейп гэхдээ 7 оноо л өгөх юм байна. Манго хамгийн гоё. Ананас бас аймар гоё юм. Тэгээд pineapple бас 7 оноо. Нэг тийм гоё час хийсэн. Яг ижлэхэн ижлэхэн. Өнөө байхгүй. Би энэ гүзээлзгэнэ авчлаа. За тэгвэл би тоорыг амсъя. Тоор нь ч угаасаа ойлгомжтой л доо. Мм. Тоор нь л хамгийн best юм байна дөө. Зөөлхөн. Тийм ээ. Гүзээлзгэнэ бол нэг онц байдаг юм. Энэ бол гоё юм. Энэ гэхдээ гоё юм толгой. Харин яг л Аляска байгаас тэ. Аляска юу лээ? Тэ Аляска. Аляска тэ. Жоохон сул амттай юм байна. Энд бол лимон хамгийн best нь угаасаа энэ peach, энэ манго хоёр л юм. Гүзээлзгэнэ лимон хоёр нь аль нь дээр вэ гэх юм бол лимон дээр юм байна надад л амтнаас. Тийм учраас энэ 5 оноо өглөө. Peach л бол хамгийн best юм байна уу? Peach-тэй 9.5 оноо гэ. За энэ ёстой ямар амт гэдгийг мэдэхгүй байна. Энийг яс амтлаад ямар жимс гэдгийг мэдэх. Хятадын нэг юм сонин бичиг мичиг. Юу энэ? Оранж юм уу? Ийм бэ. Китай. Өө энэ ямар хачин амттай юм бэ? Алаа. What? What? Наа чи аймар сонин өмхий амттай. Нэг хачин. Оо энэ За за маа. За юм байна. Энд бол 0 оноо. За яг мөсөн заргинууд нь хайлах гэдээсэн болохоор хөрчүү эхлэв. Ер нь бол хайлж эхэлж байна. За энэ нэг сонин юмыг үнэндээ амсаж үзье. Энэ бол нэр төсөөлөхгүй. Энэ юу вэ? Ямар нэг энэ хайлж байна. Ямар нэг үнэр алга. Би чи урагшлуулаад харуулсан шүү дээ. Наа Wagyu. Гэхдээ ингээд юу яаж байна? Яа хайлж байна. Тийм учраас энэ ингээ авахдахгүй нэ харж байна. Ингээ хайлаад уналаа. Аа ямар заваа юм. За амсъя. Мм. Гүзээлзгэнэ амтагдаж шít. Дажгүй хөөе. Мм Монголд байдаг нэг юм зарим байдаг. Үгүй юм юу? Үгүй ээ. Зүгээр л махны хэлбэртэй л зайрмаг байна. Түүнээс нэг онц гойд юм байдаг юм. Энэ ямар зарим Монголд байдаг вэ? Амур лөө. Амуурын гүзээлзгэнэтэй байдаг штэ. Оо тийм шүү дээ. Яг тэр савтай тий. тий савтай. Яг тэр амтагдаж байна. Яаж вэ? Нэг 6 он өгчмөр юм байна. Хамгийн сүүлчийн зарим бид хоёрыг. <laughs> Тахианы мөч. Аа энэ фокус нь тардаггүй. Гшнэс. За. Тахианы мөч. Панаа чинь юу унаад? Гаднах юунууд нь унаадах юм бичээнүүд нь. За юу нь хайлж гин. За амсъя. Ээ хүрдээ. Хугараад нас. Мм. Чи надаас хөл хэсэг нь өгчихгүй байсан юм. Ямар сонирхолтой амт вэ? Аймар сонирхолтой амт байна. Зөөлөн сүүн заримга, гаднах нь бичээ юм гоё юм байна. Нөгөө юу гэдэг штэ. Вафельтай заримга гэдэг штэ. Яг тийм юм шиг. Энэ хүрээд энэхүү бичлэг маань өндөрлөж байна. За тэгээ дараагийн бичлэгээр уулзъя. Bye. Bye. Bye.